За би энэ 2 3 асуулт асууя. Нэгдүгээр бид нар энэ 2016 оноос хойш лавсруу хэрэглэгч энэ банкны тухай хувьд ер нь банкны тухай хувьд төв банкны тухай хувьд хичнээн удаа гар өрөө. Би бол их олон удаа бид нар өөрчлөлтүүд хийж байгаа. Өөрчлөлт хийх болгондоо бүх юм гоё болох гэж байгаа л гэдэг л ийм зүйлийг танаа салбар сектор хэ ярьдаг. Тэгээд одоо энэ үндсэндээ ингээд 6 жил яг банк төв банкны хувьтай холбоотой өөрчлөлтүүд ингээд явагдаж байна. За хоёрдугаарт гэвэл нөгөө энэ өнөөгийн энэ зах зээл дээр чадан ядан үйл ажиллагаагаа болж байгаа банкуудад энэ эргээд илүү дарамт болох юм шүү. Хоёр байгууллага хийнэ штэ. Манад ингээд төрийн зөвшөөрөл өгдөг хяналт тавьдаг байгууллагуудын тоо олон болох тусмаа асуудал ихтэй болдог. Нэг талаасаа танайхын нөгөө талаасаа санхүүгийн зохицуулахаар байна. Таавал Монгол банкны тухайн хуулиар төрийн мөнгөний бодлогыг барих одоо үндсэн чиг үүрэгтэй албан тушаалтай. Өнөөдөр хад банкуд санхүүгийн байгууллагуудад бараг 4 их 80 төгрөгийн эргэлт үүсцэн явж байна. Тэгэхээр та бүхэн төрийн мөнгөний бодлого барьж яг чадж гэнэ үү? 2005 онд хадгалалт зээлийн хоршууд дампуурсан. Яг тэр үед тухайн Монгол банкны ерөнхийлөгч хадгалалт зээлийн хоршуудаас ер нь энэ юугаа татаараа гэдэг ийм үгийг олон нийтэд хандаж хэлж ирсэн. Энний дараа маш олон хадгалалт зээлийн хоршууд дампуурсан. Зарим хадгалалт зээлийн хоршууд 14.5 тэрбум төгрөгийн эргэлт хийцэн явж ирсэн. Тухайн үед банкны тухайн хуулиар 4 тэрбум төгрөгөөр 4 сая тогтчих үед төрийн мөнгөний бодлогыг үндсэндээ Монгол банк хяналтаас алдсан байсан. Тэгэхээр би энэ хідэн зүйл дээр танаас хариулт авах гэсэн. Танаас ирүүлсэн виртуал мөнгө харилцааны тухайн хуулийн төслийг би одоо над дээр ирсэн байгаа энэ дээр удахгүй хариу өгнө. Та бид бүгд За ажлын хэсэг 83 Бядрангийн лавс руу ирэхэлэгч. За юм өтрик шинэ асуултанд хариулъя. За 2018 онд бол төв банкны тухай хувьд болон банкны тухай хувьд бол өөрчлөлт орулсан байгаа. А тухайн үед бол банкны тухай хувьд өөрчлөлт оруулахтаа бол нэмэлт гэдгээр бол өөрчлөлт орсон. А ер нь бол оруулах шинжил өөрчлөлттэй нэмэлттэй холбоотой хэсэг нь 50% илүү гараад ирсэн учраас бол аль хор тэр 50% нь багтаагаад нэмэлт төв банкны тухай хувьд нэмэлт оруулж гэн гэдгээр ингээд энэ хувьд нэмэлт өөрчлөлт ороод ингээд батлагдсан. За үлдсэн хэсэг буюу одоо хэсэг. За дээр нь саяны энэ нэлээд тийм зарчмын шинжтэй авч байгаа одоо хувь эзэмшлийн төвлөрлөгийг бууруулах гэж байгаа энэ шинжлэх ажлыг хамтдаад энэ одоо хоёр дахь удаа 16 оноос хойш бол ингээд хоёр дахь удаа орж ирж байгаа энэ өөрчлөлтөө. За Монгол банкны хувьд бол одоо хуулиараа бол төгрөгийн доктортой байдлыг хамгаалах нэгдүгээрт, хоёрдугаарт бол санхүүгийн доктортой байдлыг хамгаалах үднээс хамгаалах замаар одоо эдийн засгийн одоо эдийн засгийг дэмжих ийм гэсэн хоёр үүрэгтэй байгаа. Тэгээд төв банк бол өнөөдөр бол төгрөгийн доктортой байдлаас гадна бас санхүүгийн системийн доктортой байдлыг хамгаалах ийм давхар үүрэгтэй явж байгаа. Тэгээд тэр үрэндээ манай энэ хэн шалтгааны газар ажилладаг. За энэ утгаараа бол бас энэ банкны тухай хуулийг одоо ингэж оруулах, шинжлэх, энэ дотор нэмэлт өөрчлөлт оруулах санал гарах нь бол төв банкны ингэж үүрэг болчиход байгаа юм. Тэгээд нийт одоо Монгол улсын хэмжээнд одоо мөнгөний нийлүүлэлт маань 21 их 80 байгаа. Тэгэхээр 21 их 80 гэдгээр бол энэ 21 их 80 төгрөгний одоо хичнээн хэмжээ нь одоо гадаад дотоод их үсүр болон зээл болж гарч байгаа. Энэ бүх юмыг бол Монгол банк бол хянаад явж байгаа. А зөвхөн одоо санхүүгийн одоо нематрик шүний асуусан тэр одоо банкны бус санхүүгийн зах зээл одоо банк ус санхүүгийн бол хадгалалт зээлийн хоршоотой хэсгээр бол одоо нийт За Ганбаатар Жамлын Ганбаатар улсын хурлын гиш эдийн засгийн байгаар За 16 оноос хойш банкны тухай хуулинд нэлээд олон өөрчлөлтүүд орж байгаа. Тэгээ банктай холбоотой асуудлаар ч гэсэн нэлээд олон зүйлүүд гарч байгаа. Гэхдээ яг хуу ахиц дэвшил бол байгаа. Нямбатар сайдаа. Та бол сайн мэдж байгаа. Жишээлбэл зүгээр 16 он гэхэд Монгол улс долларын одоо нөөц хід байсан бilé. Өнөөдөр хід байгаа бilé гэдэг дээр.
Монгол улс тодорхой хэмжээгээр бас одоо хөрөнгө оруулагчдын итгэл найдварыг хүлээх хэмжээнд хүрсэн 4.5 их найд долларын аюута нөөцтэй болсон. Бэлэн болон бэлэн басаарна. За мэдээж зээлийн хүү 16 онд одоо 24-25 хувиар яригддаг байсан бол банкны зээлийн хүү ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр 14-15 хувиар яригдчихэж байгаа. Энийгээ дагаад хадгаламжийн хүүч буусан. Долларын хадгаламжийн хүү 7-8 хувьтай байдаг байсан бол өнөөдөр доллар хадгаламжийн хүү жилийн 1.6 хувьтай яригдчихэж байгаа. Энэ өөрөө дэвшил. Төгрөгийн хадгаламжийн хүүч гэсэн 9 хувьтай болж буусан баг. Энэ өөрөө дэвшил. Энийг бид нар бас энэ юу Монгол банкны бодлогын хүүч гэсэн 14%-аас 6% болж буусан. Энэ бүхний үр дүнд банкуд одоо засгийн газрын бонд гэдэг юм уу Монголын төв банкны хувьцааг аваад одоо хадгалаад авах ш бизнесийг дэмжих бололцоотой болж байгаа гэж харж байгаа. Зах зээл рүү орно, бизнесийг дэмжин. Энэ ч утгаараа өрсөлдөөн бий болсон зээлийн хүү тодорхой хэмжээгээр бууж байгаа. Засгийн газрын мөрөө хөтөлбөр заасан, тодорхой намуудын мөрөө хөтөлбөр заасан зээлийн хүү 1% одоо 24 онд очно гэдэг энэ зүйл рүү бол хүрдэж байгаа гэж. Би бол зарим зүйл дээр бол дэвшлүүд байгаа гэдгийг Нямбатар сайдэд бас хэлье. Босад асуултанд одоо хариулчлаа гэж ойлголоо. Баярлалаа. За, гişгэгийн Нямбатар гişүү. За, манай эдийн засгийн банкны орон дарга Гамбатар дарга лавксрын ерөнхийлөгч нар маш их сайн ажиллаж байгаа юм байна. Маш их алт цуглуулж валютын хөрөнгөлт үүсгэж чад их талархлаа. Зүгээр би нэг зүйлийг лавксрын ерөнхийлөгчөд хэлэх гэсэн юм аа. Энэ юу гэвэл хэдүүлээ энэ том ийм макро эдийн засгийн том суурь харилцааг зохицуулж байгаа энэ банкны талаар барьж байгаа төрөөс баримталж байгаа бодлого хууль тогтоомж илүү доктортой байх талаас би хэлж байгаа. Өөрөөр хэлбэл ингэж ойр ойрхон нэмэлт өөрчлөлтүүд орж явах нь нөгөө бизнес эрхэлж байгаа хүмүүс бизнес хөрөнгө оруулагчдын итгэл талаас нэгдүгürt энийг хэлж байгаа. Хоёрдугаар тэгвэл та тэр виртуал мөнгө харилцааны асуудал дээр хоёулаа бүр жич ярих юм байгаа. Энэ бол маш том мөнгөний эргэлтийн тухай тэнд яригдчихаг. Эцэст нь би нэг зүйл хэлэхэд та бүхэн дэр зөрчлийн харилцаа интерес хариуцлага нэгдсэн тогтолцооноос гарах тоон гар үсгэд тус За одоо энэ захмаар асуулт асуух юм чинь дууссан байна тийм. За гişүүд асуулт